Дэлхийд даяар 2 тэрбум гаруй үзэгчтэй CNN агентлаг бол Eagle News телевизийн албан ёсны түншиг гэдгийг дуулахад таатай байна. Энэ удаад Америкийн нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгчөөр сонгогдоод байгаа үл хөдлөх хөрөнгийн магнат тэрбумт Дональд Трампын талаар үзэгч та бүхэн онцлог хүргэнэ. Америкийн нэгдсэн улсын 58-р удаагийн ерөнхийлөгчийн сонгуул 11-р сарын 8-нд болсон. Сонгуулийн албан ёсны дүнг төлөөлөгчдийн танхим баталж, Конгресс зарласнаар уламжлал ёсоор 9-р оны 1-р сарын 20-нд Америкийн нэгдсэн улсын 45-р ерөнхийлөгч болж байгаа Дональд Трамп тангараг үргэж үүрэг талбандаа орно. 2000 онд ерөнхийлөгчийн сонгуульд өрсөлдөнд хэмээн зарлаж, хоёрч мужаас дэмжлэг аваад исэн тэрээр сарын дараа сурталчилгааныхаа ажлыг зогсоосон төвхтэй. 2016 оны Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн сунгаа эхлэхэд Трамп Organization-ийн тэргүүн тэрбумтэн Дональд Трамп, Жон Хопкинсийн эмнэлгийн захирал Бен Карсон, Охай мужийн аман захирагч Джон Кейсик, Техас мужийн сенатор Тед Круз, Флорида мужийн сенатор Марко Рубио нар нэрээ дэвшүүлж өрсөлдсөнөөс Трамп бүгд 8-р намын сунгаанд ялж арчсан намаас нэр дэвшигч Хиллари Клинтонтой ширүүхэн өрсөлдөж Америк нэгдсэн улсын 45-р ерөнхийлөгч болж чадлаа. Би өнгөрсөн хугацаанд та бүхнийхээ дэмжлэг, тусалцаа найдаж байсан. Та бүхэндээ би хандаж, заавар зөвлөгөө, чиглэлээ авч байсан. Бидний хувьд бол зөвхөн сонгуулийн аян байгаагүй, харин бидний хувьд гайхамшигтай хөдөлгөөнийг эхлүүлж, өнөөг хүртэл ингэж амжилттай явуулж чадлаа. Тийм учраас та өнөөдөр хүртэл биднийг дэмжсэн та бүхэн бол таны гэр бүлийнхэн баяр үргэ. Америкийн ардтан бол маш олон арьстан, угсаатан, төрөл бүрийн амтар түүхтэй энэ хүмүүсээс бүрддэг. Бид улс үндэстэн дахин сэргэн болсох энэ үйлстэй одоо ханцуу шамдан орох ёстой. Бид эх орны хот тулцсан агуу ахмад айчтай өнөөдөр хүндэтгэх ёстой. 18 сарын турш бид маш хүнд хэцүү аяллаг туллаа. Бид хамгийн дөрөвд Америкийн ашиг сонирхлыг тэргүүнд тавих ёстой. Бүх ард түмэн, бусад бүх үндэстнүүд ч гэсэн бид анхаарах ёстой. Бид манай улсыг агуу болгох тэр хамтын ажиллагаа, тэр түншлэгийг бид эрхэмлэх ёстой. Сонгогчдын олох Хиллари Клинтонд саналаа өгсөн ч Дональд Трамп төлөөлөгчдийн саналаар ялалт байгуулсан. Америкийн түүхэнд хид хідэн удаа ийм үйл явдал болж байжээ. 2000 онд Аль Гор иргэдийн саналын 48.8% санал авсан ч баг Жорж Буш төлөөлөгчдийн 271 санал авснаар ялж байсан юм. Америк нэгдсэн улсын нийт сонгогчдийн 48% нь эрэгтэй, 52% нь эмэгтэйчүүдийг эзэлдэг. Үүнээс 53% эрэгтэй сонгогчид Дональд Трампд санал өгсөн бол Хиллари Клинтонд сонгогчдийн 54% нь санал өгсөн гэж CNN агентлаг мэдээллээ. Сэний нонцлж байгаа нэвтрүүлэг үргэлжлэн танд хүрч байна. Одоо та бүхэндээ за Америк нэгдсэн улсын сонгуулийн үр дүн за түүнтэй холбоотой бодит мэдээллийг авахар Төв Вашингтоны их сургуулийг улс төр судлаар төгссөн. За одоо Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа Намширийн Батхаантайгаа холбогдож мэдээллийг авах гэж байна. За өдрийн мэнд төргий Батхаана. За баярлалаа өдрийн мэнд төргий. За тэгэхээр өнгөрсөн 11-р сарын 8-нд болсон Америк нэгдсэн улсын сонгуулиар бол бүгд найрамдах намаас нэр дэвшигч Дональд Трамп бол 270-аас дээш мандат авснаар бол ерөнхийлөгчийн сонгуульд ялалт байгууллаа. За нийт 538 мандатын дор хаяж цаа 270 мандатыг авч яаж ерөнхийлөгчд одоо сонгогдох боломжтой гэж үзт юм бэ? Тэгвэл сонгуулийн санал хураалт хэрхэн явагдсан бэ? За түүний ялалтад за аль мужуудын санал одоо хүчтэй нөлөөлж ялалтад хүргэсэн бол энэ талаар мэдээлэл байна. Санал өгөгчдөд ерөнхийдөө бол ихэнх хувь нь сонгуулийн өдрөөс өмнө эрт санал өгсөн гэсэн тийм үзүүлэлтүүд харагдаж байгаа. Эртний хувьд бол энэ удаагийн сонгуул өмнөх одоо 2004, 2008, 2012 оны сонгуулиудыг бодох юм бол эрт нэлээд доор байсан гэж үзэж байгаа. Энэ бол иргэдийн одоо оролцоо, тий өөрийнхөө улсын улс төрд итгэл нь багассан гэсэн тийм дүр зураг харагдаж байгаа. Насны хувьд бол
Хиллари Клинтонд илүү залуучууд өгсөн байгаа 18-аас одоо 29 гэдэг ч юм уу 30-аас 40 насны тийм залуучууд ихэнхдээ санал өгсөн бол Дональд Трампд бол 45-аас дээш насны нэлээ одоо настай иргэд санал өгсөн гэж хэлж болно. Тэгээ настай иргэд бол аль ч улсад сонгууль оролцдог. Тэгээ тийм ч учраас бол тэдний одоо сонгууль өгсөн байдал нь Дональд Трампыг гаргахад маш их нөлөө болсон. Тэгээд Swing States буюу одоо сонгууль болгоноор өөр намд ямар нэгэн одоо намын харьяалалгүй гэдэг ч юм одоо өөр намд өөр намыг сонгодог тийм можууд бол Дональд Трамп бас маш ихээр саналаа өгч түүнийг ялтанд хүргэсэн байгаа. Жишээлбэл одоо Florida гэдэг ч юм уу одоо Pennsylvania гэдэг тэр тийм можууд маш их байгаа. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчийн хувьд төрийн тэргүүн болон гүйцэтгэх засаглал болох засгийн газрын тэргүүн гэсэн үргүүдийг давхар гүйцэтгэдэг. Тухайлбал Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч 5000 гаруй төрийн албан хаагчдыг шууд томилох эрхтэйгээс гадна зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн үүргийг гүйцэтгэдэг байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч нь 4 жилийн хугацааны турш албан тушаалаа гүйцэтгэнэ. Дахин нэг удаа улиран сонгогдож болдог байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч нь гүйцэтгэх эрх мэдлийг хэрэгжүүлнэ. Сонгогдсон хугацаанд ажиллах дэд ерөнхийлөгчийн хамт сонгогддог байна. Тогтоосон хугацаанд албан тушаалын цалин авах бөгөөд түүнийг сонгосон хугацаанд нэмж эсвэл хасч болдоггүй. Сонгогдсон хугацаандаа нэгдсэн улсаас буюу эсвэл ямар нэг мужаас өөр ямар нэгэн орлого шан авч болдоггүй байна. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч нь нэгдсэн улсын арм, далайн цэргийн зэвсэгт хүчин болон тодорхой муж улсын цагдаагийн хүчний ерөнхий командлагч юм. Сенатын зөвшөөрөл зөвлөмжөөр сенатчдын 3/2 нь сайшаан дэмжсэн тохиолдолд олон улсын гэрээ байгуулах мөн сенатчийн зөвшөөрөл зөвлөмжийн дагуу элчин сайд бүрэн эрхт төлөөлөгч консул дээд шүүхийн шүүгчид мөн үндсэн хуулийн ажил тамилтыг өөрөөр нь тогтоон заагаагүй болон албан тушаалыг нь хуулиар батлан тогтоох нэгдсэн улсын бусад бүх албан тушаалыг томилох эрхтэй. Сенат болон төлөөлөгчдийн танхимаар хилэлцүүлэн баталсан бүх хуулийн төслийг хууль болгохоос өмнө ерөнхийлөгч танилцуулна. Хэрэв хуулийн төслийг сайшаавал гарын үсэг зурна, харин татгалзвал уг төслийг оруулсан танхимд нь өөрийн эсэргүүцлийн хамт буцаана. Танхим өөрийн сэтгүүлдээ эсэргүүцлийг бүрэн тэмдэглэж төслөө дахин авч хилэлцэх юм байна. Хэрэв шинээр дахин авч хилэлцээд танхимын гишүүдийн 3/2 саналаар хивээр батлагдвал ерөнхийлөгчийн хоригийн хамт нөгөө танхимд шилжүүлнэ. Энэ танхим дахин авч хилэлцээд 3/2 саналаар батлавал уг төсөл хууль болох юм. Хэрэв ерөнхийлөгчид төслийг танилцуулахаар өгснөөс хойш 10 хоногийн дотор буцаагаагүй бол ерөнхийлөгч гарын үсэг зурсан тооцож уг төсөл хууль болох юм. Нэгдсэн улсын ерөнхийлөгч, дэд ерөнхийлөгч болон иргэний бүх албан тушаалтныг төрт тэрсэлсэн хахуул болон бусад хүнд хөнгөн альва гимт хэрэг эрхцүүн бусад зөрчил гаргасны төлөө импичмент буюу дээд албан тушаалтныг хууль тогтоох байгууллагаас хариуцлах тооцох замаар албан тушаалаас нь огцруулж болдог байна. Америкийн нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч болох Дональд Трамп өөрийн кабинетыг байгуулах томилгоогоо хийж эхэлсэн байна. Энэ талаарх дэлгэрэнгүй мэдээллийг олон улсын таймж Ганбаяр та бүхэнд өргөнө. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгчөөр сонгогдсон Дональд Трамп 1-р сарын 20-нд тангараа өргөн. За Хиллари Клинтоны багийн зүгээс Висконсин мужид дахиад санал хураалт явуулъя, дахиад тоолго явуулъя гэсэн юм санал гаргаад байгаа. Гэхдээ нэгэнт энэ өнөөгийн тогтолцооныхоо дагуу сонгогдсон учраас Дональд Трампийн хувьд бол тангараа өргөж ажиллах хүлээж авах юм. Тэр үйл явц нь бол хүлээж байна. Тэгээд өнгөрсөн хугацаанд хийсэн томилгоонуудыг харахад ер нь хууль хүчний байгууллагуудын үдирдлэгүүдээр дандаа өмнө олон нийтэд бас нэлээд хатуу шир үнэлж ирсэн үзэл бодолтой тууштай хатуу байр суурь баримтлагдсан ийм хүмүүсийг сонгож томилуулах саналууд бол гаргасан. Тэгээд энэ ерөнхийлөгчийн сонгуулийн сунгааны үеэр өөрийг нь бас хурцаар шүүмжиж үзсэн ийм хүмүүсийг албан тушаалд тавьж байна. За энэ нэг талаас өөрийгөө шүүмжиж үзсэн хүнийг тавина гэдэг бол намын эв нэгдлийг хангаж байгаа юм шиг харагдахаас гадна энэ хүний өөрийнх нь яриад байгаа нэг зүйл байгаа. Энэ өөрийгөө хамгийн давуу чанар гэдэг нь юу гэхээр би хинтэй ч уучраа олж үг хэлээ олдсоч чадна. Би бол жинхэнэ гэрээ байгуулдаг бизнес хийх хүн юм а гэж ярьж ирсэн. За энэ ч гэсэн магадгүй бодит байдал дээр нотлогдчих шүү. Өөрийн шүүмжилж үс эсэг үзчихсэн хүмүүсийг уулзаад нөгөө хэдэн сэтгэл сайхан сэтгэл төрсөн гэж ярьдаг. Дараа нь тэр хүмүүсийг
төр зөхийн өндөр хариуцлагатай албан тушаал би сонгож байгааг зарлж байна гэж. Тэгэхээр энэ хүн бол хүмүүсийн хоорондын учрыг сайн олдог, сайн юм хилцэгч байж магадгүй юм гэсэн юм дүр зураг бол сарагдаад байна. Дональд Трамп танхимаа бүрдүүлж явах оронд түүнийг эсэргүүцэгчид ч гэсэн тэмцлээ үргэлжлүүлсээр байна. Вашингтон мужийн Сиэтл хотоос шууд холбогдож байгаа улс төр судлаач Батхантай хөтлөгч Оюн Жимг ярилцсан. Дональд Трампыг одоо ерөнхийлөгчөөр сонгогдсны дараа бол иргэдийн эсэргүүцлийн жагсаал бол тасралтгүй болсоор байгаа. За тэгвэл одоо энэ эсэргүүцлийн жагсаал үргэлжилж байгаа юм болов уу? За эсэргүүцэл аль аль мужуудад илүү хүч аваад байгаа юм болов? Эсэргүүцэл ерөнхийдөө үргэлжилж байгаа зогсоогүй а яг жинхэнэ одоо жагсаалууд яг иргэдийн цуглаан нь бол харьцангуй багассан. Эсэргүүцэл нь бол янз бүрийн одоо байдлаар өрнж байгаа. Маш олон тийм группууд одоо тийм нийгмийн бүлэглэлүүд үүссэн. Өөр өөрсдөө гэсэн тийм тусдаа зорилготой байсан миний ажигласан. Тэгээд мужуудын хувьд гэх юм бол одоо Америкийн яг улс төрийн газрын зургаар нь аваад үзэх юм бол хоёр захын одоо иргэд зүүн болон баруун иргэд бүр цэнхэр болсон, бүгд цэнхэр болсон байгаа. Тэрний үсэг гэхээр ардчилсан нам саналаа гэсэн гэсэн үг. Тэгээд баруун болон зүүн одоо иргүүдээр том том одоо хотууд Нью-Йорк, Сиэтл гэдэг ч юм уу Лос Анжелес гэдэг том том хотууд байдаг. Одоо том хотууд нь илүү боловсралтай тийм арай нийгмийн дээд давхаргын хүмүүс амьдардаг. Тийм болохоор бас нэгэн хилрэглийн саналаа өгч одоо тэр хүмүүс мужууд илүү цэнхэр болсон гэж үзэж байгаа. Тэр тэдгээр одоо арчлан намдыг дэмжсэн мужуудад л их тийм юу болж байгаа. Чагсаалууд өрнж байгаа. Сая манай одоо Сиэтл хотод гэхэд хэдэн мянган хүн чагсаа 5 хүн буудуулсан баг жишээний одоо Portland Oregon гэдэг хажуутлын мужид ч гэсэн бас нэлээд хүчтэй тийм чагсаалууд болж байгаа. Одоо үртэл иргэд маш одоо сошиал медиагаар ялангуяа одоо Donald Trump бол бидний ерөнхийлөгч биш гэсэн тийм мэдээлэлүүд хийгээд нэлээд бас ширүүн эсэргүүцэлтэй тулгарч байгаа. Ер нь бол эсэргүүцэгчэд одоо чагсаалууд тэр цуглаанууд бол маш олон өөр өөр гэсэн өнгөтэй багш гэсэн тийм ягаан хувьсгалчд а ягаан хувьсгалын хувьд болонгууд илүү тийм глобалчлагдсан глобалчлалыг дэмждэг тийм хүмүүсийн чагсаал гэж би харж одоо Клинтныг дэмждэг одоо Барак одоо хэрэгжүүлжсэн глобалчлал Америк илүү нээлттэй байх хэвээр дэлхийн бусад орнуудтай илүү харилцах хэвээр гэсэн тийм үзэл баримтлалыг хадгалан одоо Дональд Трампыг тэр бүх бодлогуудыг одоо цоцлохоор сэргийлсэн тийм хөдөлгөөн гэж хэлж болно. Тийм. Тэгэхээр бас одоо жишээлбэл янз бүрийн зорилготой одоо байгаль орчныг хамгаалах Барак Обамагийн үйл хэргийг үргэлжлүүлэх тийм хөдөлгөөнүүд гэдэг ч юм уу тий. Одоо нийгмийн одоо эмзэг давхаргууд яг одоо өнгөт арьстан эмэгтэйчүүд ижил хүснүүдийг гэдэг ч юм уу тэдний их ашгийг хамгаалах маш тийм хөдөлгөөнүүд бас үүссэн байгаа. Тэгэхээр Дональд Трамп бол мэдээж сонгуулийнхаа кампанит ажиллах үед тэдгээр ивэдийн эсрэг бас нэлээд их тийм ширүүн мэдээлэлүүд хийсэн болохоо. Дональд Трамп ялсан. Тэр олонхын саналаар яллаа. Харин бид түүний ялтыг тэмдэглэж байна. Дэлхийн терроризмос болж шаналж байна. Харин одоо энэ аюул занд хэрэг төгсгөл болж дэлхий амар амгалан болно. Надад үнэхээр таагүй байна. Нэг эрэгтэй, нэг сонгуулийн жилд тэгээд нэг засгийн газар хол явахгүйг та бүгд мэдж байгаах. Дэлхийн дахны хүмүүс ч ингэж хэлж байна. Баг зэрэг сэтгэл дундуур байна. Учир нь би эмэгтэй хүний хувьд Клинтоныг ялна гэдэгт үнэхээр их найдвартай тавьж хүлээж байна. Ардчсан нам боломжийг алдсан. Харин би энэ нь маш сайн зүйл боллоо гэж бодож байна. Тэр худалч гэдгээ батлалсан. Түгээр зогсохгүй тэр арьс өнгөөр ялгуурлагч. Гэхдээ Америкчүүдийн олонх нь түүний төлөө саналаа өгч түүнийг сонгосон. Харин энэ нь тэднийг хэр харанхуй мэдлэггүй байгааг л харуулж байна. Just tells you how ignorant they are. Тэр хувь хүнийхээ хувьд тийм ч тогтвортой хүн биш. Ийм ерөнхийлөгч болоход тохирохгүй гэж би бодож байна. Үнэн тухайн болоод Дональд Трамп нар ажил үргээ сайн гүйцэтгэнэ гэж би бодож байна. Гэхдээ Америкчүүдийн хувьд энэ нь хүнд сорил болох нь.
Нэгдсэн улсын ерөнхийлөгчор Дональд Трампыг сонгогдохыг алдарт хүүхэлдийн цуврал Симпсоны гэр бүлийн 2000 оны ангид зөвнөж байсан юм. Алдарт Симпсоны гэр бүл хүүхэлдийн цувралын 2000 оны 3-р сарын 19-ний ангид Дональд Трампыг Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч болно гэдгийг зөгнжээ. Хүүхэлдийн киноны дүр болох Барт ирээдүгээр аялдан нэртэй 2000 онд гарсан тус ангид Лиза Симпсоныг ерөнхийлөгч болсноор дүрсэлсэн байдаг. Цувралыг зохиогч Дан Грини Трампыг зохиомлоор ерөнхийлөгч болгосон нь Америкчуудад өгөх сануулга байсан гэдгийг хэлжээ. Америкчууд бодлогогүй буруу чигт явж байгааг илэрхийлэхээр энэ ангийг зохиосон гэсэн байна. Цахим сүлжээний хэрэглэгчид энэхүү зөгнөлт ангийг олж анзаарчээ. Одооноос би Симпсоныхоор гарсан бүх зүйлд итгэж явах болно гэж хүртэл зарим хүмүүс жиргсэн байна. I am officially running. No! No! Don't take me out of the ginger forest. No! My agenda will be based on a simple core principle. Америкийг дахин агуу болгоно уриатай Дональд Трамп эх 1-р сард бүрэн эрхийн хугацаа албан ёсоор баталгаажхаар эхний 100 хоногт хийх ажлаа танилцуулжээ. Түүний эхний 100 өдөрт хийх ажлын талаарх мэдэгдэлд Номхон далайн хамтарсан түншлэлийн хэлэлцээрээс гарах талаар мэдэгдэл гаргах. Америк нэгдсэн улсын эрчим хүчний үйлдвэрлэлд хязгаарлалтыг хүчингүй болгох. Аж ахуйн нэгжийн журамд өөрчлөлт оруулах, кибер дайралттай тэмцэх төлөвлөгөө гаргах талаар үүрэг өгөх. Гадаад ажилчдын визний зөрчлийг шалгах талаар үүрэг өгөх. Лобби бүлэгт харьяалагдж байгаа хүмүүсийг төрийн албанд ороход хориг тавих зэргийг багтаажээ. Дональд Трамп Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тангарага өргөсний дараа хууль бус цагаачдыг албадан гаргах амлалтаа биелүүлэн гэдгээ ярилцлаганда дурджээ. Дональд Трампыг ерөнхийлөгчөөр сонгогдсон учраас эхлээд бол шинжээчд цагаан ордонд хүл тавиад за ямар бодлого одоо барьж ажиллах талаар бол олон таамаг төвшүүлсээр байгаа юм байна. За тэгвэл нэгдсэн улсын дараагийн ерөнхийлөгч одоо ажлын эхний 100 хоногтоо хийж хэрэгжүүлэх ажлаа бол одоо саяхан бас танилцуулсан байгаа тий. А энэ төлөвлөгөөнд одоо нийт тэргуунд одоо ямар ажлууд багтаж байгаа юм бол ерөнхийдөө бол Дональд Трампын ганцхан удаа одоо телевизээр иргэдэд яг шууд мэдээлэл хийсэн байгаа. Тэрээр одоо ямар нэгэн одоо сэтгүүлчдэд зориулсан хэвлэлийн багвуурал хийхээс маш эрс татгалзаж байгаа. Яг л нэлээд их хил амтай байгаа учраас. Тэгээд ерөнхийдөө тэр өгсөн телевизэн шууд дамжуулсан тэр мэдээллийг хараад үзэх юм бол эхний 100 хоногта ерөнхийдөө нэг л том мессеж байгаа гэж харж болно. Тэр нь юу гэхээр Америкийг хамгийн ихэнд тавина. Америкийн ашиг сонирхол, Америк иргэдийн, Америк ажилчдыг хамгийн түрүүнд харж үзнэ гэсэн тийм л мессеж байгаа. Тэр бол тэр бас Трамп хэлэхдээ одоо төмрийн үйлдвэрлэлт гэдэг ч юм уу, машины үйлдвэрлэлттэй өвчин хангах ямарваа нэгэн бүтээн байгуулалт бүх ололтуудыг Америкийн газар нутгаар, Америкийн нутаг дэвсгэр дээр илүү хийлгэнэ гэсэн тийм зорилготой гэдгийг бас тэрээр хэлсэн. Тэгээд бас өөрийг нь маш их хэр дэмсэн Америк одоо ажилчин ингээд ажилчин ард хэрэгдэд бол тэрээр маш их тусалж дээ ажлын байрыг бий болгож ажлын байрын тогтвортой байдлыг хангах гэсэн. Аваас эхний 100 хоногт одоо гүйцэтгэх захиргааны ерөнхийлөгчийн зарилгаар одоо конгрессээс үл хамааран шийдэгддэг тийм асуудлууд байдаг. Тэр асуудлуудыг бол Дональд Трамп шууд зарилга гаргаж шийдүүлнэ гэсэн тийм юу гэсэн. Амлалт өгсөн. Одоо жишээлбэл худалдааны тал дээр хэм бол одоо Trans-Pacific Partnership гэдэг транс Номхон далайн түншлэлээс Америк нэгдсэн улсыг гаргана гэж амласан. Тэр одоо ирээг батлагдахаас өмнө цуцлагдана гэж амласан. Бас одоо тэр TPP-ийн оронд бол худалдаа Америк нэгдсэн улстай худалдаа хийх хүсэлтэй орнуудтай бол Америк шууд хоёр талын гэрээ байгуулна. Гэрээ байгуулахдаа бол бүх талд шударга тим гэрээ байгуулна гэдэг бас амласан байгаа. Эрчим хүчний тал дээр ч гэсэн ажлын байр үгүй гэдэг одоо байгаль орчны маш олон зарлтуудыг цоцолно гэж амласан. Тэгээд нүүрс олборлолт болно. Ер нь байгалийн баялгаар эрчим хүч үүсгэх ажиллагааг үргэлжлүүлнэ гэж амласан. Тэгээд бас нэг одоо Трампын засгийн газрын нэг одоо сонирхолтой өрмөц тал гэх юм бол нэг шин журам батлагдах бүрт хоёр хуучин журмыг цоцолно гэдэг амлалт өгсөн. Тийм их үү байгаа. За тэгэхээр зарим мужуудад нөгөө сонгуулийн түнд нөлөөлхийг оролцсон будлаан гарсан за дахин санал тооллуулъя гэсэн маргаан бол маш ихэр гарч байгаа гэсэн. За тэгэхээр дахин санал тооллох ажил бол хэр дэмжлэг авч байна вэ? Ерөнхийдөө бол нэлийн дэмжлэг авч байгаа. Сая гэхэд энэ 7 хоногаас эхлээд ер нь нэгтгэс эхлээд одоо Wisconsin мужид бол аль бисаар дахин санал
тололтой эхэлж байгаа. Ногоо намын нэр төвшиг Jill Stein бол өөрөө мөнгө хөрөнгө босгоод одоо дахин тололтыг санхүүжүүлнэ гэж амласан байгаа. Тэрээр тэгээд нэр төвшигч байгаа хувьд одоо хуулиар олгогдсон эрхийнхаа дагуу Wisconsin мужид бол дахин санал тооллуулна гэсэн хүсэлтийг гаргаад бас сонгуулийн тухайн амжийн одоо сонгуулийн хороонд гэсэн төр хүсэлтийг хүлээж аваад одоо санал хураалт дахин тоололтыг бол эхлүүлсэн байгаа. А Jill Stein-ыг яагаад дэмжиж байна гэхээр мэдээж маш олон иргэд бухимдалтай байгаа. Дональд Трамп хүсээгүй те. Хиллари Клинтон бол одоогийн байдлаар 2 сая иргэдийн саналаар тэргүүлж байгаа Дональд Трампыг. А тийм болохоор Jill Stein бол 48 цагийн дотор 5 сая доллар босгож чадсан. Энэ одоо бүх санал тоололтыг санхүүжүүлэх юм бол а тэгээд эрт 7 хоногт бол одоо энэ 7 хоногт Jill Stein бас Пенсильвания, тэгээд нөгөө тийм Мичиган гэсэн хоёр мужид бол бас санал дахин тооллуулахыг бол хүсэлт гаргана гэж амласан байгаа. А тэгээд энэ гурван мужийг Wisconsin, Пенсильвания, Мичиган гурав гэдэг энэ гурван мужийг сонгуулийн мандатаар авах гэсэн бол нийт 46 саналын мандаттай байгаа. Хэрвээ энэ гурван мужид ямар нэгэн одоо зөрчил үнэхээр ноцтой зөрчил илэрх юм бол бас сонгуулийн үрдэн өөрчлөгдөж болно гэж харж байгаа л да. За баярлалаа Батхана. За баярлалаа. За төрүлэг үргэлжлэн танд хүрч байна. За үзэгч та бүхэн бас Төв Вашингтоныг сургуулийг улс төр судлаар төгссөн одоо Америк нэгдсэн улсад ажиллаж амьдарч байгаа Амшрын Батхаантай холбогдож бас улс төрийн Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн талаарх бодит мэдээллийг өглөө. Үзэгч та бүхэнд баярлалаа. Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч болоод нэгч долларын цалин авахгүйгээ мэдэгдээд байгаа үл хөдлөх хөрөнгийн магнат тэр бүмтэн Дональд Трампын гэр бүлийн талаарх мэдээллийг үзэж та бүхэнд одоо хүргье. Алдарт тэр бүмтэн Дональд Трамп бол Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч. Гэхдээ тэр хүүхдүүдийнхээ хувьд сайн аав. 1977 онд Трамп анхны ихнэр Чехийн загварөмсөгч Иванатай гэрлсэн. Хосуудын дундаас 3 хүүхэд төрсөн нь одоо бүгд Трампын гэр бүлийн бизнесийг амжилттай авч яваа туршлагатай мэрэгжилтнүүд. Түүний уугун хүү болох 38 настай Дональд Жуниор нь ихнэр 5 хүүхэдтэй. Удаах охин 34 настай Иванка Трамп. Иванка магадгүй ирээ цэргүй химайхтай, аавынхаа хамгийн элен далангүй, өөсөвгүй, үнэн ч дуу хоолойно гэж хэлж байна. Тэрбээр эцгийнхээ сонгуулийн өмнөх кампанит ажлыг удирдахад идэвхтэй оролцож байсан юм. Биний бодлоор тэр хэр барагтай бусдын үгийг сонсож зөвлөгөөг нь дагаад байдаггүй боловч Иванкагийн зөвлөгөөг анхааралтай сонстдог. Амжилттай бизнес эрхлэгч эмэгтэй Иванка аавыгаа охидтой урам зориг өгдөг гол хүн хэмээн ярих дуртай. Аавын маань намайг бас Тифаныг хэрхэн өсгснөөс түүнийг эмэгтэйчүүдийг хэрхэн зоригжуулж, тэднийг дэмжиж, итгэл хүлээж, хүчрхэг болгож чаддгийн нотолгоог харж болох юм аа. Иванка 2009 онд үл хөдлөх хөрөнгийн бизнес эрхлэгч Джеред Кушнертэй гэрлснээс гадна Жуди шашинд орсон. Хосууд 3 хүүхэд төрүүлжээ. Өндөр нуруутай тэр бүр олонний өмнө гараад байдгүй бүрэг залуу гэдгээрээ олон танигдсан Иванкагийн удаах дүү бол 32 настай Эрик Трамп. Тэрбээр Трампын дарсны үйлдвэрийн эзэн бөгөөд эдгэршгүй өвчтөний хүүхдүүд тусалдаг буйны байгууллага болох Эрик Трампын сангийн ерөнхийлөгч. Би аавтайгаа маш олон зүйл дээр хамтарч ажилладаг. Бид зөв зүйлийн төлөө ажиллах дуртай. Энэ нь биднийг нэгтгэж чаддаг. Дональд Ивана хоёрын харилцаа таарамжгүй болж тэд салсан нь тухайн үед шууган тарж сонин хөвлөлийн хамгийн ихний нүрэнд бичигдэж байлаа. 12 настай жаахан хүүхэд байсны хувьд энэ явдлыг даван туулахад надад хүнд цаг үе байсан. 1993 онд Дональд Трамп жүжигчин телевизээр нэрд гарсан Мэрила Мэмпстэй гэрлэж нэг хүүхэдтэй болсон нь Тифани Трамп юм. Трамп Мэпс нар хамтдаа 6 жил амьдарсан. Тифани ээжтэйгээ Калифорнид амьдарч Нью-Йорк дахь ах эхнэрээсээ хол өсчээ. Гэвч тэрбээр одоо хүртэл аавтайгаа дотн байдаг тухайгаа хэлж байсан юм. Шаргуун хөдөлмөрлөдөг зантай аавыгаа харж өссөн нь үнэхээр биднийг энхүү амжилтанд хүрч сайн явахад нөлөөлсөн гэж би боддгоо. Дональд Трампын одоогийн эхнэр Мелания Трамптай танилцсан. Би түүгээр маш их бахархаж байна. Тэр бол маш хөдөлмөрч, ухаалаг, сайхан сэтгэлтэй хүн. Славиан гаралтай Мелания Дональд Трамптай анх Нью-Йоркод танилцжээ. Түүнээс өмнө Милан болон Парист загвар өмсгчөөр ажилладаг байсан байна. Хосууд 2005 онд хурмаа хийж Берон нэртэй хүү төрүүлсэн юм. Тэр одоо 10 настай. Мелания хүүгээ үргэлж бяцхан Дональд гэж дууддаг хэлсэн бөгөөд хүү нь костюм өмсөх дуртай. Түүний дуртай спорт нь гольф юм.
Хүүд маань гэрт нь эцэгхийнх нь аль нэг нь хэрэгтэй. Тиймээс би хүүтэйгээ хамт цагийг өнгөрүүлж ясвартун болоод аливаа зүйлийн үнцнийн талаар заанд сургаж ирээдүйн амьдралд нь бэлдэж байгаа. Энэ бол дэлхийд гайхагдсан брендинг. Дональд Трампын туулж ирсэн амьдрал түүний түүх хүлээ. Харин одоо тэрээр хайрт гэр гээ, 5 хүүхэд, 8 гач зээтэй гэр бүлээрээ тойрон хүрээлүүлсэн Америк нэгдсэн улсын дараагийн ерөнхийлөгч. The happiest people I see are people that have a great family life. Randy Kay, CNN, New York. Мэн 1982 оноос хойш явуулж байгаа санал асуулгаар Америкийн нэгдсэн улсын 26 дахь ерөнхийлөгч Теодор Рузвельт гэр Эленор Рузвельт хамгийн шилдэг тэрхүү хатагтайгаар шалгараад байгаа. Харин Вашингтон Пост сонины судалгаагаар 45 дахь ерөнхийлөгч болох Дональд Трампын гэр Мелена Трамп Америкийн ерөнхийлөгч нарын гэр нэр дундаас хамгийн нэр хүнд муутай тэрхүү хатагтай болсон гэсэн байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч нарын шилдэг эхнэрүүдийн эхний гуравт Эленор Рузвельт, Эбигейл Адамс, Жаклин Кеннеди нар оржээ. Харин Мелания Трамп нэгэн ярилцлаганд дурдахтаа. Трамп сонгуульд ялбал Бетти Форд, Жаки Кеннеди нар шиг маш уламжлалттай гэргий байж чадна гэж хэлжээ. Мелания Трамп 10 жилийн өмнө Америк нэгдсэн улсын иргэншилтэй болсон бөгөөд коммунист улсад төрсэн цагаан ордны анхны тэргүүн хатагтай болж байгаа юм. Түүний хэлсэн үг үйл хөдлөл байнга шуугиан дагуулж байгаа юм лээ. 2008 онд одоогийн тэргүүн хатагтай Мишель Обамагийн тавьсан илтгэлээс санаа авсан гэдэг шуугиан одоо хэр намжаагүй байна. Were raised with so many of the same values. My parents impressed on me the values. You work hard for what you want in life. That you work hard for what you want in life. That your word is your bond. That your word is your bond. And that you do what you say you're gonna do. You do what you say. That you treat people with dignity and respect. That you treat people with respect. And to pass them on to the next generation. And we need to pass those lessons. CNN онцлогийн нэвтрүүлэгтээ хамт байсан баярлалаа. Энэ удаа та бүхэндээ Америкийн нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч Дональд Трампын талаар онцлог хүргэлээ.